100 шүү дээ. 100. Эсвэл одоо бүгдэн дээр нь хэвс хийж байгаа онцгүй шүү дээ. Одоо бид нар нэг иймэрхүү юм барьсан. Бидний барьсан зүйл бол энэ. Би энийг ганцаархнаа барьсан. Тэрний найзтайгаа нэгж барьсан. Тийм, тэгээд энийг би хийсэн, энэ бэлтаныг тэг энийг бид хоёр хамтарч хийсэн. Тэг энэ хэсгийг бид хэд хамтарч хийсэн. Усын алга болгох гэж боо юм болсон. За, одоо яах юм? Чи анда, чи нэг зоолсон биш та, анда зоолсон байна.